яа энэ фокус жоохон алдагдаад байна уу юу? За орой минь бүсгүй ч үтэй. Зэйн фокус нэлээ алдагдаад байна бах та. За. Фокус нь гайгүй байна уу манайха хариулаарай. Надад л жоохон фокусгүй л харагдаад. Сайн бацгаана уу, сайн уу, сайн уу, манайхан гайгүй байна. За энэ дээр за би тахгүй коммент тастаа уншинаа. Уншаад хариулаа өгчүн. За. За ашгүй ашгүй зүгээр юм уу? За за. За энэ юу шүү зүгээр зарын чанартай нэг юм. Энэ нөгөө энэ тийм манайхан 50 энэ тараа 50 ширхтээ зөө. Тэгэд энэ бүх төрлийн за нарийн амьтан байхад бол айхтар хэрэггүй байх. Бүх төрлийн хатгамал зориулсан юм зүү байгаа шүү. Юм зүү 50 ширхт 20 мянга жаа. Ян зүр зүү сонирхоод байсан хүмүүс хэрэгтэй. Тэг энэ дээрээс бол за хэрэгсэн хатгамлынх зүү бэлээ. Тэгээд тэвэнгүүд байгаа. Тэвэнгүүд чи нөгөө нэг саад арах мархт чи та нартай аягүй хэрэгтэй. Тэгээд ер нь бол хээ ойх зориулттай бүдүүн гэдэг манах бүдүүн жоохон зүү байна уу гэдэг энэ бол байгаа шүү. Бүр нарийн бол хоёр шиг байгаа юм. Тэгээд энэ зүү сүвлөгч нь бас давхар ирсэн байлээ. За энийг сонирхож байгаа хүмүүс байвал яагаараа за. Энэ 20 мянгаар зарагча цөөхөн ирсэн. Туршилтын зүү шуумаар хэр бэ гэдэг ирсэн юм дэжгүй юм билээ. За ийм зурсан сонирхож байвал аа нэ зэ. Зя өнөөдрийн хичээл. Ард юу нэг сургалт яваагүй нэлээ удцсан. Админ жоохон завгүй нэлээд завгүй байла ковид гээд. За тэгээд хүмүүс нөө өөрснөө хөдөө орон нутгаас гэдрээс айгүйх нөө хавтгаа. Дайлангаа өөрснөө битүүлэх хүсэлтэй байгаа учраас зориулж байгаа. Я. Ер нь бол хадгалнаа. Манайх ер нь лайва дандаа л хадгалдаг. Ний ялангуяа нуу нэг сургалтын лайвууд бол ерөөсөө бүгд хадгалагддаг байгаа шүү. Гэхдээ яг лайва үзээд нуу нэг мэдхгүй юм аа шууд асуувал би ямар ч байсан хамжиж харуул хариулаад байна. За тэгээд нэг юмыг хэлэхэд манайхаа айгүй хөөрхөн юу бол хүмүүс рүү гоё шеэрл ирээ заяа. Нөө мэд дайлан битүүлдэг. Яг талаар зарим хүмүүс маань ерөөсөө нөө манай хаягийг мэддэггүй болохоор буруу юм айгу хийж байна. Тэгэхээр өөрсний таньдаг мэддэг бас сурах хэрмэлцэлтэй хүмүүстэй бол шеэрлэрээ. Бид нар бол тэр болгон янз бүрийн групп руу ороод өөрснийхөө хамыг шеэрлэж өрөөс амжихгүй байгаа. За үгүй байгаа. Тийм битүүлж ойх юм уу? Тэгнэ. Битүүлэг яаж хийх талаар ярина. За хамгийн эхний зүйл бол нөгөө Булантай дайлаа авсан хүмүүс маань зоосон шүлжмэл дарах аргачлал гэдээ бид нар нөгөө нэг бүтэн цагийн сургалт явуулсан байгаа. За тэгээд шинэ шоплом хийх чадахгүй байна гэдэг тийм асуудал яригдчихаг. Тэгэхээр одоо бол шопломоо ямар ч гэсэн эхний ээлжинд зааж өгөн хоёрт нь за хавтах битүүлэхийг заана хамгийн сүлд нь дайлангаа яаж битүүлэхийг зааварчлах өгнө. За та нарт ингээд энэ харж байгаах юм калькин цаас. За энэ калькин цаас бол дэлгүрт байгаа. Ингээд жоохон нэвтэрч харагддаг калькин цаас гэх асуугаараа нэг нэг 200 төгрөг билүү 300 төгрөг ч илүү ширхээр зардیں۔ Бид нар бол нөө бөөндө тавчлах ширхэний үнийг бас сайн мэдэхгүй байна. Иймэрхүү цаастай байвал зүгээр шоплом хийх аргачлал шүү. Булангийн шоплом хийх аргачлал. За одоо жишээ нь энэ байна. Зя биш тавих хэрэгтэй байна. За ингээд ийм одоо булан
Энэ бол нөгөө нэг амсрын болон шүү дээ, тийм ээ. За тэгэхэд энэ булан за ингэ